Эрүүл мэндийн салбар дээр шинэ өнөөдөр бид нэр цахим эрүүл мэндийн төсөл хөтөлбөрийг одоо хурдлуулах ажиллаар яригдж байгаа нь юу гэхээр програм хангамжид тавигдах шаардлага тодорхой бай, мэдээллийн технологийн стандартаа байр, төр нь байна уу, хувь нь байна уу чөлөөтэй ажил. Тэрнээс үүд нэг компаниг энийг дагах хэрэгтэй та нар гэж ингэж муухруулж байл ажиллана гэж байхгүй шүү дээ. Энийг сайн мууг нь тодорхойлох биш. Төр өөрөө яадаг вэ гэхээр бодлого боловсруулад стандартаа тавиад түүнд нь нийцсэн хувь байна уу, төр байна уу, хэн байна. Ажлаа явуул. Ингээд бүхэлдээ өргөн агуулгаараа бол төрийн үйлчилгээ иргэдэд хүнд сурталгүй ширэгдэлгүй болох ёстой ма. Тийм учраас энэ төрийн цахим үйлчилгээний зохицуулалтын газар гэдэг. Энэ бол жишээ нь Москвад яг юм. Эстонд өөрөө яг юм ба. За одоо Японд хүртэл энэ нэг цагийн үйлчилгээ утгаараа ажилдаг. Тийм учраас ямар ч тийм өндөр төс гар утсаасаа аваад үйлчилгээ авал авчдаг. Ойрхон гараад нэг хүнтэй харьцаад авъя гэх юм бол дуртай нэг цаг дээр очиход тэр бүх үйлчилгээ авчдаг. Одоо банктай холбоотой үйлчилгээгээ, төртөө холбоотой үйлчилгээгээ, төлбөрийн системтэй холбоотой бүх үйлчилгээнүүдийг тэр нь үзүүлчихэр энэ нийгэмд юм бухимдал, стресс байхгүй, дээрэс нь нөө юу байхгүй. Одоо ямар нэгэн нөгөө арын хаалга хүн таньдаг мэддэг гэж ингэж хөөцөлддөг ийм одоо ер нь бол энэ авилгалыг бууруулна гэдэг чинь цахимжийн л одоо цахимжиж л энэ авилгал чинь боддогор буруу шүү дээ. Хүнээс хамааралгүй үйлчилгээ явуулсан цагт буурхаас хүн байгаа цагт бол нөгөө набороо бариад бэлэг дурсглаа бариад гүйдэг. Эсвэл нэг эмнэлэгт очихын тулд заавал тэр эмнэлэг танд хүн байна уу гэж бие мөрөгөө яриулдаг. Энийг системээр нь өөрчлөх хэрэгтэй байхгүй. Тийм учраас бид нэр сая жишээ нь эмнэлэг дээр гэхэд цагаа онлайнаар захиалаа л гэж байгаа. Гэтэл 10 цаг захиалсан хүн 10 цаг 15 минутанд хоцроод очичдаг. Тэгээ 10 цаг 15 минутын хүн нэрчээд байхад тэнд нь бөгнөрөл үүсчдэг. Тай үйл ойлголцод үүсдэг. Үнэхээр одоо онлайнаар болохгүй бол 18:00-аас 11:00 руу залгаа. Тэгээ цагаа ав. А мадгүй эмнэлгийн хүртээмжийн жишээ нөгөө яг хангалттай биш байгаа учраас цаг захиалгаар 14 оны дараа гардаг ч юм уу юм асуудал байгаад байх шиг байна. Гэхдээ хөрөнгө оруулалтууд нэмэгдээд эрүүл мэндийн салбарын санхүүжилт жил ирэх цум сайжирч байгаа. Дэвшил. Гэхдээ үнэхээр хэрэгцээг хангахгүй үнэхээр хүндрэлтэй байгааг ойлгож байна. Гэхдээ би энэ дээр чинь манай цахим хөгжил харилцаа холбооны яам бол энэ дээр ямар дэвшил гаргацдаг вэхээр ядчил тэр 10 өөрийн хаалгаар нь цаг бүртгэдэг биш адилхан залгчдаг цагаа онлайнаараа бүртгэждэг цагтаа очдог хэрвээ очих байх юм бол арийнх нь хүмүүс нь орж ирээд үйлчилгээ авчдаг систем рүү шилжүүлчихээ а тэгвэл ядаж одоо бас нэг 10 өөрийн хаалга байхгүй болох юм байна гэж ингэж сорьж байгаа. Тэгэхээр манай яам бол одоо хүн сурталтаа л тэмцэх зорилгоор энэ ажлыг хийж байна. Ямар нэгэн төсөв мөнгө төгрөг нэмэгдүүлж дангар оронтой бүтц хийгээд байгаа юм. Ерөөсөө байхгүй бэлэн үйл ажиллагаа явуулж байгаа газрыг өнөөдөр 16-аас 6 жил юм боллоо шүү дээ. Энэ 6 жил ингэж одоо тэ иргэдийн дунд хүнд суртал нэг цонхноос нөгөө цонх руу гүйлгдэг энэ байдлаа л одоо зогсооё гэдэг ийм зорилтоор л энийг одоо ярьж шин төсөв дээр бас хилцүүлж